Намайг Англиуна гэдэг 10 настай. Аа ээж аав дүү эмээтэй амьдардаг. Дүүтэй олсон ч юм. Миний хийх ажил ихсэл тэгэл дана ингээл дүү мөнгөө бахаа нэгэд би айгу ингээд муухай амд айгу ингээд өвч мөгөл ингээд сонин болдөн штэ. Тэгээд амар сонин болдог. Ингээд дүү мөнгө ойл гэж мэлгч хар. Тэгээд би миний хийх ажил зөндөө их хөлс тэгээд гэрийн алгаар малгуура хийхш бараг зав гарахгүй. Тэгэл амжуулдаг да. Тоглож байх цаг ер нь багасч ааш. Манай ээж нөгөөнийг ингээд дүүтэй болсноос ууш дүүд ингээд хамт нууц ингээд авдаг. Ээж та яга надад хамт авахгүй юм аа. На дүү ч юм биш тээ. Ганцхараа л байгаа штэ чи. Одоо дүү чи эскап дүр уусах чи чи яхаар ингээд дээ юм гэдэг айд зайддаг. Тэгээд яа чи чи сонсох болохгүй юм. Ахуул мар санагддээ штэ. Ээж ингээд нэг дэлгүүр ороод ингээд харахаар л дандаа дүү татдаг. Би ерөөсөө тэгээд би дандаа хамт явж ич. Одоо энийг эрийг авах гэлээ. Өөрөө хилчээч. Аа. Өөрөө хэлэхгүй бол ерөөсөө авахгүй. Надаа одоо юм авч өгөө. Одоо би миний цамт одоо жоохон багтах гад baina. Одоо авч өгөө гэж. Ирээдүйд дүжигчин дуучин болохыг маш их мөрөөддөг. Би бага 2 моёр настайгаасаа л эхэлж дуулж эхэлсэн гэл. Одоо хүртэл дуулжлах. Намаа ингэдэг ингээд явуулаад ингээд дараамын дугуул нэгэл явуулаад жүжигчин болох мөрөөдөл юм бил гэл ингээд яваад байгаа тал би маш их баярлаж байгаа. Нөгөө нэг ойр дотны хүмүүсээс уучлахгүйхүү ингээд нэг өнгөрөөчтэй тал үүдэн штэ тий. Тхиим бол чи юу нэг яг тийм тохиолдол байна уу юу нэг уучлахгүйх юм байна уу за юу вэ? Ингээд ээжээ ингээд орой гэртэ ядарсан ороод ихэд ерөөсө хөлийн барь дүүдгээд дүүд өснөс хойш ерөөсө хөлийн барьчих уу намайг уучлаа. Хайртай шүү гэж. Аав ээ чинь магадгүй чамаас уучлахгүй ухаан өнгөрчсөн тохиолдол байгаа юу? Эндөө л гэжтэй. Тийм үү жишээл. Тэгэл надтай ингээл хэлэлтэй. Бэжээс ингээл уучлахгүй гэж чинь манай ээжрөөс уучлахгүй байхгүй. Аа. Би ингээл ээжээ намайг уучлаарай л ингээд гайгүй гоё хэлэлж явах манай ээжрөөс тоод өөрөө ихлүүлсэн мэдээч тэгээд надад ерөөсө уучлахгүй байхгүй. Тэг дандаа л өөрөө гойдаг хам их. Child of God, I'm no longer a slave of fear. I am a child. Yeah, no. Ерөөсө тоохоо хэлсэн бэ? Ерөөсө тоохоо хэлсэн бэ? Сонсохгүй байсараа дараа нэг өдөр те чи яагаад миний үг сонсохгүй юм бэ гэвэл тэгээ чи та миний үг сонсохгүй шүү дээ гэвэл өөдөө сарилдаг шүү дээ. Бид нар хүүхдтэйгээ ярилцъя, сонсъё.